Спорт төмнө сонгогдсон одоо ерөнхийлөгчийн бүрэн эрхтэй сүүлийн одоо энэ чуулганууд бол үнэхээр бас хүндэтгэлгүй хандж байгаа. Тэгээд ер нь одоо энэ асуудлаар ингээ харах юм бол ерөнхийлөгчийн хориг гэдэг асуулыг байхгүй босонтой адилханаар нь та хандж байна. Аливаа асуудлыг судлах энэ цаг хугацаа бүх боломжуудын тооцоогоор шууд бүх хөдөлөдөө хэрэгжих хугацааг нь 1 минутаар ч юм уу 1 секундээр бараг дараа нь хэрэгжээд эхлэнэгээд хуулиа батлуулаад ингээд Монгол улсын ерөнхийлөгч хориг тавих асуудал бүр ингээд шууд ингээд байхгүй боллоо гэж ойлгож байна. Дээрээс нь сонгуулийн ерөнхий ороо бүртгэлийн үйл ажиллагаа явуулах энэ процедурыг улсын хурлын тамгын газрын нэг ажилтан энэ хуулийг тайлбарлаад өнөөдөр бүртгэлийн ажлыг явуулж байгаа. Явуулсан байгаа. Энэ хариуцлагыг ер нь тэгээд энэ их хурлын тамгын газрын энэ ажилтан хариуцах юм уу? Эсвэл өнөөдөр асуудлыг тайлбарлаж байгаа нь байнгын хороодод хариуцах юм уу? Өнөөдөр ерөнхийлөгчийн одоо сонгууль цаашаа явна. Төрөөс маш их хэмжээний мөнгө зардал гарна. Хэрвээ энэ асуудал эргээд цэцтэр юм уу? Одоо эргээд унах юм бол цаашид гарах зардлыг өнөөдөр энэ ярьж байгаа хүмүүс бүгдээрээ хариуцах ёстой шүү гэдгийг бас өнөөдөр энэ протокол тусгуулчихъя гэж бодож байна. Тэгээд цаашид ерөнхийлөгч зөвхөн хин нэгэн байхаас үл хамааран дараа дараагийн Монгол улсын ерөнхийлөгчнөр ажиллах байх. Тэгээд энэ дээр бас ерөнхийлөгчийн бүрэн эрхүүдийн бүгдийг булаагаад авч байгаа юм чинь ерөнхийлөгчийн сонгуул ерөнхийлөгч гэж байх хэрэг байгаа юм. За энэ асуудал дээр ер нь бүр тодтоход энэ ерөнхийлөгчийн тамгын газрынхан одоо энэ хоригийн асуудлыг тавьж байгаагийн хувьд бас нэмээд за 94 усан онгийн болц зүлэх 2 минутын асуултанд 3 минут. За баярлалаа. Харин тий Ганнибал гүшүү яг л зөв асуулт өндөөд байгаа юм л та. Үнэхээр Монгол улс өнөөдөр ерөнхийлөгч одоо нөгөө намаа сонгох юм бол байх шаардлагагүй гэдэг ийм логик гарч ирэх гэдэг юм л та. Тэгээ одоо бол дөрөв бид яг энэ танхимд ярьж байгаа л одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол маш буруугаар гойвуулад энэ бол зөвхөн Халтмаагийн Баттулга гэж хүнийг нэр дэвшүүлэхгүй байх зорилттой хийсэн ийм одоо өчүүхэн зорилт болгож хувиргаад ингээд коноптод шийдтсэн. Одоо Халтмаагийн Баттулга гэж хүн нэр дэвшэхгүй шүү дээ. Тэр одоо үндсэн хууль зөрчсөн тийм одоо хууль дүгнэлтийн дагуу. Тэгтэл одоо бол ерөнхийлөгчийг үндсэн хуулиар олгосон хуулинд хориг тавих эрхийг өнөөдөр үг үсгийн тоглоом болгож шүү дээ. Бид хууль гаргаад маргааш нь хүчин төгөлдөр болно. Тэгэд өглөө нь ерөнхийлөгчийн тамгын газар ирсэн. Уншиж амжаагүй байхад тэгээд тэр хууль хүчин төгөлдөр болоод явцсан. Тэр хооронд одоо дараагийн үйл явц явж гинэ гэсэн ийм хачин дэлхийд байхгүй. Энэ 30 жил ерөөсөө мэдгүй би лав энэ танхимд 6 удаа суухтаа бол би яг ийм ахтар юм ус үзээг. Үнэхээр арайч бол ян зүрийн юм үтсэн. Гэхдээ бол арай бол баг бүх хартнаа сонгосон ерөнхийлөгч арай ингэж үнэхээр үзээгүй. Тэгэхээр та бүхэнд үнэхээр хугацаа байгаа. Одоо бас нэр дэвшигч та бүхэнд ойлгомжтой. Ерөнхийлөгч дэвшэхгүй. Тэгэхээр яг хуулийнхаа тэр хугацаа процедурыг л зөв болгочих л доо. Яг л энэ ерөнхийлөгчийн сонгуульч өөрөө дараа нь маш эргэлзээтэй болох гэдэг шүү дээ. Ингээ хоёр тудаага дөнгөж энэ их бол одоо хууль гаргаад маргааш нь хэрэгжүүлчихэж байгаа байхгүй юу? Ерөнхийдөө хориг тавихаас өмнө Эрдэнэ болгон гэж хүн очиад хүний ажлыг булаагаад авчиж цогтоо гэж гүшүүнэ. Тэгээд дүгнэлтийн гаргаад өчиж байгаа. Одоо сая бол яаж юм хэлээ дахиад хууль гаргаад маргааш нь одоо яг өссөн хүмүүсээ ерөнхийдөө сонгуульд нэр дэвшгчээр бүртгээд ингээд одоо хуулийг гол болгоо явах юм бол маш осолтой гэдгийг л хэлээд байгаа юм л. За, атом сүргийн санд хүртэл 95 зүйлх. Ано. Энэ ингэс юм а. Одоо яг үннийг хэлэхэд бол их хурл хариуцлага хүлээх ёстой. Юу гэхээр Монгол улсын ерөнхийлөгчийн бүрэн эрхэнд талдаад 5 хоногт хориг авах хугацаагаа хийчихэл ёстой байхгүй юу? Тийм учраас ажлын 5 хоног 29-нд батлах биш. 21, 22-нд хуйлаа батлаад ерөнхийлөгчтэй хориг тавих одоо үзэх харах тэр бололцоо гаргаагүйгаараа энэ их хурл хариуцлага хүлээх ийм нөхцөл рүү орчиход байгаа. Энийг маш сайн ойлгоорой. А ард түмнээ сонгосон ерөнхийлөгчийн бүрэн эрхэнд талдсан ийм хадлаг гэж энийг одоо хэлэхээс өөр арга байхгүй. Тэгээ энэ зүйлээ засчих байсан юм л.
Тэгээд 5 хоногийн хугацаанд 6-ны өдөр тавьсан хоригийг 8-наас бүртгэл хийгээ явцсан. Санаатайгаар хийсэн энэ. Энэндээ дүгнэлт хийгээрээ. Та бүхэн Гомбын энэ колтыг их хурлын дараагаас нь чөлөөлөхөд бөөнөрөө нийлж байгаа хуваагдаал аваал хийсэн. Одоо намын дараа хөрөсөхөө ерөнхийлөгч болсныхан дараа 100 жилийн дараагаар хууль зөрчлөө шүүгээд ерөнхийлөгчөө буцаад одоо сонгууль хууль ус оллоо гэдэг зүйл рүү орно. Хариуцлага хүлээлгэж зандан шатрыг огцруулах асуудал руу явна шүү. Би парламент бас 3 удаа сонгогдсон хүний хувьд бол ман нам яа тоглодгоо гэдэг нь мэднэ. 62 хажуудаа байгаа сөрөг хүчнээ тоохгүй, ард түмнээ хүлээж авч чадахгүй, цэцээ хоёр хуваацсан, дээд шүүхээ одоо ингээд элэгдэг болгоцсон ийм одоо парламент байж болохгүй. Иргэдэл хорвоо штэ, тэлжтэй. 24 оны сонгуулийн дараагаар та нар цусаар уусан нөхөөргүй ийм одоо эмгэнэлтийн алхмуудыг хийж байгаадаа л одоо анхаарач. Тийм учраас алдаагаа богино хугацаанд цусаашаа л гэж бид нар орж ирээд байгаа. Тэрнээс баттулга гэдэг нь дэвшин үгүй юу? Тэр асуудал ерөөс хамаа байхгүй. 100 жилийн өгөрөө 3 өндөрлөгтэйг нэг удаа тэмдэглэнэс энэний талаар 100 жил ч нөхөөргүй ийм одоо эмгэнэлийн асуудал дээр та нар одоо хүч төрчээд байгаа шүү. Их хүчнэг асуудал бол их өндрөөс унах хэцүү байдаг юм шүү. Энийг ойлгоорой. Баярлалаа. Хууль л ярьж ярил л шүү. Одоо ингээд нэг асуулт хариулт хариулж тоглож улс төр ярьж бол хэрэггүй. Энэ бол хуулийн мэтгэлцээ явж байна. За ингээд мөнхөөгийн оюун чим гişүү асуулт сунаа. Ерөнхийдөө асуулт авцсан учраас би нэрээ татчихын зүгээр ганц зүйлийг